Оюунчим гишүүний миний сонирхчээс асуултанд бол хариулж гээ. Тэгээм учраас би өөр асуулт асуу гэж. Би анх та хэдэг хэлцэх хэсгээ яж хад бол сувлэгч эмчтэрийн асуудлыг ярьж исэн. Одоо ойрын жилүүдэд бол ер нь улс орнууд бол сувлэгч эмчийн хэрэгцээ бол одоо өсөх нь байна гэж. Франц бол жишээлбэл одоо сувлэгч эмчийн хомсдолд орцсон, даац нэвтэрсэн, ковидын дөрөвдөг давалгаа эхэлж байна. Ковид удахгүй намжна гэж, хавар намжна гэж ярьдаг хүмүүс байна. Гэтэл сүүлийн үеийн одоо дэлхийн голлох сэтгүүл хэвлэлүүд дээр ковидын одоо тэр дараагийн хүчтэй давалгаа одоо ирж байна. Эргээд эмнэлэг твтж байгаа хүмүүсийн тоо ирс нэмэгдэж эхэлж байна. Тэгэхээр энэ асуудлыг зохицуулахад анхаараараа гэж хэлсэн. Тэгээ энэ дээр бол бас тодорхой зохицуулт орох юм байна. Ер нь сувлэгч эмчтэр бас ажиллаа бас орхисон тухай сүүлийн үед бас хэвлэл мэдээлэлдэр гарсан зур баталгаажаагүй болохоос биш 600 гаруй хүн гарчлаа гэж нэг юм харагдчих шиг байсан. За энэ асуудал бол анхаарал хандуулах ёстой юм аа гэж. За хоёрдугаар асуудал нь юм байна. Манай улс бол хөдөлмөрийн зах зээлийн мэдээлэл тулгуурлаж энэ одоо хууль хэрэгжнэ гэдэг хуулийн зорилт дээр үүж. Манай улс ажиллах хүчний хомсдолд орчоод байна уу? Ороогүй байна уу? Төр хомсдол юм уу? Зарим гишүүний хэлээд байгаа шиг халамжийн бодлогоос болоод байгаа юм уу? Ковидоос болоод байгаа юм уу? Эсвэл одоо бидний удирдлагын чадах бодлогын сул байдлаас болоод байна уу? Энэ асуудал дээр ямар дүгнэлт хийж байгаа юм бэ? Хоёрдугаар асуудлын анхны хэлцүүлгийн үеэр энэ зөрчлүүдийн асуудал байж байгаа. За албадан гаргасан хэдэр гэдэг. Энэ дээр шин зохицуулалт орж байгаа юм нь одоо анхны хэлцүүлгийн шатанд ер нь хэрэг авч үзсэн байтал. Тэгээ чи хөдөлмөрийн зах зээл тулгуурлах гэд мэдээлэлд нь тулгуурлах гэд энэ хуулийн заалт байгаа мөртлөө хуулийн төслийн үзэхээр таад орж ирсэн мэдээллийн удирдлах судалгаа мэдээллийн асуудал нэг тийм бүрхэг харагдаад байна. Хаана энэ асуудал гол нь явд? Энэ үйл чи амин сүнс нь ер нь хоёр юм дээр явж байгаа юм ба шүү дээ. Мэдээлэл тэгээ хоёрт нь тусгай зөвшөөрөл гэж. Тэгээ мэдээллийнх нь удирдлага мэдээллийн асуудал. Ерөөсөн манай улсын гол одоо дутагдталтай юм бол энэ судалгаа мэдээлэл суулдаг явдал муу байгаа шүү дээ. Яам одоо хэр энэ судалгаа мэдээлэлээ хийж байна? Хөдөлмөрийн зах зээлийг удирдахын тулд бидэнд даацтай судалгаа мэдээлэл цааштай хэрэгтэй. Маниавртаа хурдан хугацаанд. За дараагийн асуудал бол энэ гурав дахь асуудал тусгай зөвшөөрлийн асуудал гэж. Авлигын тухай бид ярьж байгаа. Авлигын индексийг бууруулсан зөвшөөрлийн тухай хуулийг гав ууг гишүүн нарын гишүүд ингэ оруулаад явж байгаа. Яам олгоно гэж заацсан байна. Бидний чи явж ирсэн 96 оны тэр гарсан тогтоолын философор бол тохируулагч агентлагууд лиценз, стандарт албадан сахиулах гэдэг юм уу энэ чиглэлээр явна гэдэг ийм чиглэлийн юм явж байгаа. Яам бол ингээл авлигын үр өрхө боллоо гэдэг чинь тусгай зөвшөөрөлд олгохтой холбоотой шнь. Тусгай зөвшөөрөл чи өөрөө төрийн зохицуулалтын гол хэрэгсэл. Юм уу маа үзэж харна. Зүгээр би энийг бол энэ чиглэлийн хүн биш. Тусгай зөвшөөрөлд ингээ яам хариуцаа өгнө гэж байна. Яам гэдэг нь одоо хэн хариуцах юм? Манайхаа хуулийн дээр нэг буруу юм явддаг дандаа яам хариуцна гэж заач. Яг нарийндаа бол яам гэдэг бол засгийн газрын гишүүнд сайдд туслах ажлын аппарат шүү дээ. Яамд бол чиг үүрэг гэж байхаас биш өөр бүрийн хэрэг гэж байхсгүй байхгүй дээ. Чиг үүрэг гэж. Тэгээ яамны өмнөөс төрийн нарийн бичгийн дарга юм уу? Нэг яамны газрын дарга ахлах мэрэгчлэлтэй асуудал шийдэж хэлдэг байхгүй. Энэ тодорхойгүй. Яам олгоно л гэж. Яам гэж хий инхээр зүг сайдын ажлын алба шүү дээ. Энэ тусгай зөвшөөрлийн асуудал одоо энэ авлигын асуудал энэ дээр их яригддаг. За эцэст нь хөдөлмөрийн зах зээл дээр одоо бидэнд ойрын жилүүдэд яг ямар төсөөлөл байна? Хомс одоо тооцоо хийж байгаа. Ирэх жилийн. Тийм бодит төсөөллүүд яг юу байна? Таамаглалууд. За мөнхөөгөө өнч мөнх шүү. Яг итэр тодорхой асуудлаар арын зай садыг албаны хүмүүсээр нь тодорхой хариултуудыг бас өгөөрөө гишүүдэд тодорхой Сүхбаатар гишүүн яг тэр хилцүүлгийн явцад яг манад яг эрэлт хэрэгцээтэй байгаа нэн шаардлагатай энэ эрүүл мэндийн салбар ялангуяа цар тахлын энэ талаар та бүхэн хэрэг анхаарч байгаа вэ гэдээ бас саналаа хөргөлж ийсэн. Бид энэ дээр бол онцгойлон анхаарч байгаа. Ялангуяа энэ 2016-аас 20 онд эмэгтэй гишүүд санаачлаад сувлэгч асарчны цалин жишээлбэл 40% нэмсэн. Тэгэхгүйгээр бид нар зүгээр л гадаадад тэд гарах эрхийг хасцсан. Монголд угаасаа бага цалинтай 24 цаг бараг ажилладаг хүмүүсийг бид бас тэхэн хүний эрх зөрчиж байгаа учраас бид бас Монголд ажиллах нөхцөлийг сайжруулах ёстой гэд бид бас санаачлал гаргаад төсөв суулгаад жишээлбэл энэ асарч сувлэгч нарын цалин ялангуяа сувлэгч нарын цалин нэмсэн. Тэгээд гадаадад гарах
нь бас хязгаарлалт тогтоох бодлого барихгүй бол болохгүй нэ гэдгийг салбарын яамны зүгээс оруулж ирж ирсэн. Тэгээ энд одоо бид нар яг энэ чиглэлүүдээр бол маш тодорхой бодлого барьа явж байгаа. Жишээлбэл энэ дээр ингэж байгаа энэ 23.2 дээр энэ хуулийн 23.1 засан тоо хув хэмжээг тогтоохдоо үндэсний хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал, за дээрэс нь хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлт үндэсний хөгжлийн хүний нөөцийн чадах бодлоготой уялдуулж засгийн газар тогтооно гэдгийг бол би энэ удаад маш тодорхой зааж өгч байгаа. Энэ залтал өмнөх жишээлэл хуулийн дээр байхгүйсэн. Ихэнхдээ нөгөө нэг барилга, за уул урхаач гэдэг нь тэм тодорхой чиглэлүүдээр байсан бол одоо энэ цаг үе бол өөрчлөгдөж байна. Энийг дагаад бид бас энэ бодлого өөрчлөх хуулийн заалтуудаа тодорхой болох шаардлага байгаа гэдэг нь бол харагдсан. За та статистиктэй холбоотой маш чухал зүйл хэллээ. Сая Ази хөгжлийн банкны судалгаа, энэ олон улсын хөдөлмөрийн байгууллагын судалгаанаас харахад манай Монгол улсад хөдөлмөр эрхлэх идэвхтэй хүн амын ажилгүйдэл өндөр байна гэж гарсан. Энэ юу гэхээр нэгд халамжийн бодлого, хоёрт одоо ямар судалгаанууд дэр үнслээд бид тодорхой арга хэмжээ авахгүй байгаатай холбоотой байна уу? А бас яг идэвхтэй насны 25-34 насны хүмүүс ихэнх нь бүгд найрамдах солонгос улс руу юм уу, жишээ нь Япон улс руу явж байгаа хүмүүсийн насны ангиллыг харахад ийм хүмүүс байгаа. А гэхдээ сүүлийн жилүүдэд бол тоо хэмжээ нь бол буурч байгаа. А Япон л бол жишээлбэл өнгөрсөн 19 онд 700-аад хүн яг тэр технологи чиглэлээр дадлагжигч ажилтан гэдгээр шинэ гарсан үзүүлэлт байгаа. Солонгос улсынхд бол нөгөө цар тахал гэж жоохон буурсан үзүүлэлтэй байгаад байгаа юм а. За тэр яг тусгай зөвшөөрөл хуулийн заалта дээр манайхан яг тодорхой хариулт өгөх хэрэгтэй. Найн нэг гайш харин зөөсэд гүйцэж харуул. За тусгай зөвшөөрлийг одоогийн мөрдөгдөж байгаа аж ахуйн үйл ажиллагаа тусгай зөвшөөрлийн хууль гэд 2001 оны хуулийнхаа дагуу яам тусгай зөвшөөрлийг олгож байгаа. Мөн зөвшөөрлийн хуулийн төслөөр бол энэ тусгай зөвшөөрөл тосгогдсон байгаагаараа яам олгоно гэж байгаа. За үүн дээр бол бид нар и зөвшөөрөл GovCGMN гэдэг одоо бас цахим хуудсыг нэвтрүүлсэн. Ер нь бол одоо энэ E-Mongolia цахим Монгол хөтөлбөртөөгөө уялдуулад бүх салбарын одоо энэ тусгай зөвшөөрөл тендер бүгд одоо нээлттэй бол хүний оролцоо одоо багасгаж нэгдсэн одоо нэг юм зохион байгуулалтад орно гэдгээрээ бол яг төлөвлөлтөнд ороод явж байгаа. Ямар ч цаашдаа бол хүний оролцоог багасгаж цахимжуулалтыг илүү сайн дэмжснээр энэ Сүхбаатар гишүүний хилээд байгаа авилгын асуудлууд бол шийдэгдэнэ гэсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Одоо бол манайх ий зөвшөөрөл гэд цахим хуудсаа одоо нэвтрүүлээд бас энэ зөвшөөрөл олголтын процессыг бол одоо цахимжуулаад явж байна. За ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний удирдлага мэдээллийн сангийн талаар бол хуулинд бүр тусгаалсан одоо дөрөвдүгээр бүлэг тэр чигтээ яг одоо энэ мэдээллийн санг бүрдүүлэх судалгаа тооцоо судалгааг хийх энэ мэдээллийн удирдлагын талаар бол тусгаалсан зүйл заалтууд орсон байгаа. За ажиллах хүчний судалгааны хувьд бол мэдээж одоо Монгол улсын статистикийн мэдээллүүдийг бол үндэсний статистикийн хороо гаргадаг. Ажиллах хүчний судалгаан дээр суурлаж одол бид нар бас энэ судалгаануудыг авдаг. Нөгөө талдаа манай яамны дэргэд хөдөлмөр нийгмийн хамгааллын судалгааны институт гэж одоо бас байдгаа. Ингээд хамтарсан тооцоо судалгаан дээрээ суурлаад ер нь тухайн жилдээ орж байгаа ажиллах хүч, за ирэх жил одоо төлөвлөгдсөн томоохон төсөл хөтөлбөрүүд дээр суурлаад ирэх оны нөгөө гадаадаас авах ажиллах хүчний квот болоод оронтой одоо квотын тоо хэмжээг нь бол тогтоохтой харгалзаж тогтооно гэж одоо зүйл заалтуудаа оруулсан байгаа. Одоогийн мөрдөгдөж байгаа хуулийнхаа дагуу тухайн аж ахуй нэгж байгууллага бүрээр нь одоо тоо зөвшөөрлийн бас тухайн одоо зөвшөөрөгдсөн тооноос давсан хэсэг дээрээ бол засгийн газрын тогтоолууд гараад явдгаа. Энэ шинэ хуулиараа бол тухайн жилийн квотын одоо тодорхой хэмжээнд батлаж өгөөд тэгээд одоо засгаар заавчгүй орохгүйгээр тухайн одоо зохицуулалтуудын хийх боломжуудыг бүрдүүлсэн байгаа. За ажиллах хүчний хомсдлын хувьд судалгааны үр дүнгээр барилгын салбарт 25.3%, бөөний болон жижиглэн худалдаа машин мотоциклийн засвар үйлчилгээ 21.7%, боловсруулах үйлдвэрлэл гээд 12.4%, гэх мэтчлэн топ одоо энэ хомсд ажиллах хүчний хомсдол үүссэн байгаа салбарууд бол эхний гуравт орж байгаа энэ салбарууд байгаа. За энэ ажиллах хүчний
тоо хэмжээ болоод өөрөө бас эдийн засгийн багтаамжтайгаа эдийн засгийн идэвхтэйгээ шууд хамааралтай байгаад байдаг. Хамгийн ихдээ Монгол улс 2011 онд гадаадаас 30 мянган ажиллах хүч бас авч байсан. 2021 оны хувьд бол яг одоо 6045 иргэн гадаадын иргэн Монгол улсад ажил хөдөлмөр эрхэлж байна. Энэ дотор бол барилгын салбарт 26%, боловсролын салбарт 11%, за боловсруулах үйлдвэрлэл 5% гэсэн энэ топ 3 нь байна. За мөн түүнчлэн уул уурхай олборлолтын салбарт дээр одоо энэ гадаад ажиллах хүчний 36% ажил хөдөлмөр эрхэлж байна гэсэн ийм мэдээллийг танд өгье.